Friends. За, бүгдээрээ энэ хоосон цонхны хэсгийг тохижуулалт хийцгээе. Авсаархан загварлаг харагдахаар. За, эхнийх болохоор санал байна. Vintage style-тай. Тэгээ би нэг Солонгос дэлгүүр орсон чинь шууд нүдэнд тусаад авсан. Тэгээ 1960 оны загвараас санаа авч хийсэн юм бэлээ. Тэгээд 70 мянган төгрөгөөр авсан. Харин энэхүү модерн боол загварын сандал нь мэдээж маш тухтай, чанартай загварлаг. А мөн адил Солонгос дэлгүүрээсээ 80 мянган төгрөгөөр авсан. Миний хувьд энэхүү хоёр сандлаа шинээр нь нэлээд хямдхан олж авсандаа маш их баяртай байгаа. Ширээний хувьд гэрт байсан учраас шууд хамтад нь тавьсан. Хоорондоо хөөрхөн зохицож байгаа. Цэрэн цайгаа уугаад суух ийм хөөрхөн хэсэгтэй боллоо. Бичлэгтээ минь хамт байсан та бүхэн бүгдэнд нь баярлалаа. Баяртай.